Байна уу? Аа, сайн байна уу? Номын Эрдэнэ мөн үү? Тийм ээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Баярлалаа. Сайхан амарсан. За, тэнтэй хөтэ нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээгээр аж ахуйгаас холбогдсон байгаа. Номын Эрдэнэ маань төрсөн өдрийг тохиолдуулаад хайртай ээж Оюун тунгалгаас мэндчилгээ илгээсэн байна. За. Тэгээ ээжийнхээ илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье. Үүний өмнө хамгаас хайртай охиндоо энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний охин сайхан амарсан уу? Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг ухаалаг хөөрхөн охиндоо хүргэж байна. Миний охин үргэлж хүсэл мөрөөдлөөрөө чигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэлтүүлж гээгүүлж яваарай. Ээж нь хөөрхөн охиноороо үргэлж бахархаж ийм хөөрхөн охинтой бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Охиндоо аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд дуучин Батцэцэгийн дуулсан Үртэй хүн жаргалтай хэмээх энэхүү сайхан дууг бас зориулсан байгаа. За, хоёул ээжийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт охин Номин Эрдэнэдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ухаалаг хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд хайртай ээж Оюун Тунгалгаас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд Номин Эрдэнэтэйгээ холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний нэрээ бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. Энэхүү мөчид хайртай ээждээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Баярлалаа. Намайг энэ хорвоод төрүүлж өсгөж өдий хүртэл хамт. Байсан танд хайртай шүү. Маш их баярлалаа. Та. За тэгээд яхаа Нам-Эрдэнийхэн цаашдын амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа. Баяртай. Баяртай.